За сайн байцгаана уу? Та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Тэгээ өнөөдөр энэ та бүхэнтэйгээ бас онлайн уулзалтаар уулзаж байгаадаа би маш их баяртай байна. Тэгээ Бурхны үгийг хуваалцах энэ боломжийг олгосон Бурхандаа талархаж залбирая. За эзэн Бурхан минь ээ, тэгээд энэ өдрийн төлөө танд баярлалаа. Та бид нарыг бас өөрийнхөө үгэнд дуулууртай байлгахаар дуудсанд талархъя эзэн минь. Та өөрийнхөө үгээр дамжуулан бид нарыг үргэлж угааж, тордож, усалж байдагт баярлалаа. Тэгээд та бид нарыг өнөөдөр яг энэ цагт таны өгж байгаа үгийг зүрх сэтгэлдээ ойлгон авч амьдралдаа хэрэгжүүлэх бүх боломжоор та хангаж өгөөрэй. Ариун сүнсний оршихуйг бидний дээр дүүрэн байлгаж өгөөрэй. Бидний оюун ухааныг нээлттэй хүлээн авах чадвартай байлгаж өгөөрэй гэж эзэн Есүсийн нэрээр залбирлаа. Амен. За тэгээ бүгдээрээ өнөөдөр бид нар Петр номыг 1-р Петр номыг одоо уншаад эхэлсэн байгаа. Өнгөрсөн 7 хоногийн бүтэнсэ өдөр 1-р Петрийн 1-ээс 12 дугаар ишлэлийг ярьсан. Тэнд багц ишлэл одоо бид нарт юу хэлж гэнэ вэ гэдгийг ярьсан байгаа. За өнөөдөр тэгвэл яг энэ 1-р бүлгэрийн төгсгөлийн хэсэг болох 13-аас 26 дугаар ишлэлийг дуустал бүгдээрээ ярилцах болно. За өнгөрсөн 7 хоногийнхоо номлолыг санах юм бол хамгийн сүүлд одоо миний бүр маш их сэтгэлд барьж үлдсэн зүйл юу гэвэл итгэлээсээ зуурч байх, итгэлээ алдахгүй яг зуурсаар байх гэдгийг тэр жишээн дээр маш гайхалтай сайхан гаргаж өгсөн. Бурхан бид нарт тэгж тод томруунаар ойлгож өгсөн. Тэр хүн амиа алдчихгүй тулд, амьд үлдэхийн тулд тэр онгоцны хаалганаас зуурсан чигээрээ гар нь бүр тавигдахгүй сүүл салгаж авахд хэцүү байсан гэж ярьж исэн болсон явдал байгаа. Тэгвэл энэтэй адилхан бид нар итгэлээсээ зуурсаар байх явдал маш чухал байна. Тэгээд өнөөдрийн бидний унших гэж байгаа хэсэг маань одоо тиймээс гэж хэлж байгаа. Яг энэ урдлын одоо 12 ишлэлийн утга санаанаас үргэлжлүүлээд явж байна. Уншия бүгдээр одоо яг энэ 14 ишлэл байгаа. Энийг уншия. Тиймээс та нар оюун санаагаа үйлдэлд бэлтгэж, эрүүл ухаантай байж, Есүс Христийн илчлэлээр та нарт өгөгдөх нэгүсэлд найдвараа бүрэн тавь. Дуулууртай хүүхдүүдийнхээ хувьд мэдэхгүй байхад чинь та нарт байсан урдын хүсэл тачаалдаа бүү нийцүүл. Харин та нарыг дуудсан ариун нэгний адил өөрсдийн бүхэл зам байдалдаа бас ариун байгтоо. Ягд гэвэл би ариун учраас та нар ариун байгтоо гэж бичигдсэн юм. Та нар ялгуурлалгүйгээр хүн бүрийг үйлсийнхэн дагуу шүүдэг нэгнийг эцэг гэж дууддаг юм бол энд байх хугацаанд эмээн бие авчив. Ингэхдээ та нар эцэг өвгдөөсөө өвлсөн утгагүй амьдралаас алт мөнгө мэтийн устдах зүйлээр бус харин гэм зэмгүй бөгөөд толбоггүй хурганы адил Христийн үнэт цусаар зойлогдсноо мэдэгтэн. ертөнцийн суйраас өмнө тэр урдаас мэдэгдсэн боловч цаг хугацааны төгсгөл та нарын төлөө илчлэгдэв. Та нар түүгээр дамжин Бурханд итгэсэн юм. Бурхан түүнийг үхэгсдээ самлуулж түүнд алдрыг өгчээ. Ингэснээр итгэл хийгээд найдвар чинь Бурханд байх юм. Та нар үнэнд дуулууртай байснараа сэтгэлээ ариусгаж чин сэтгэлээс ах дүүсээ хайрлах болсон учраас би биенээ зүрхний гүнээс хайрлагтан. Учир нь та нар устдах үрээс бус харин үл устдах үрээс буюу Бурханы амьд оршин буй үгээр дахин төрсөн билээ. Учир нь бүх мах болбоос өвс мэт бөгөөд бүхий л алдар нь өвс ногооны цэцэг мэт өвс хатдаг цэцэг ганддаг. Харин эзний үг мөнхөд оршино гэжээ. Энэ нь та нарт тунхаглагдсан үг мөн. За бүгдээрээ яг мэдээж та нар ч утаснаас харж байгаа хүмүүс байгаа утасныхаа дууг хаах юм бэ? Би одоо утасныхаа дууг бас хаагаадахыг. За бид нар сая 14 ишлэл уншлаа. 13 дугаар ишлэлээс 26-аг дуустал. За тэгээд энэ маань тиймээс гэж эхэлж байгаа. Тиймээс та нар оюун санаагаа үйлдэлд бэлдэж эрүүл ухаантай байж Есүс Христийн илчлэлээр та нарт өгөгдөх нэгүсэлд найдвараа бүрэн тавь гэж байгаа. Есүс Христийн илчлэлээр өгөгдөх тэр нэгүсэлд найдвараа бүрэн тавь гэж. Тэгэхээр бид нар итгэлээ бат цахиж зуурсаар байхдаа ямар зүйл рүү харах ёстой юм бэ гэдгийг энд хэлж өгч байна. Бидний харах зүйл бол одоохондоо бид нарт үзэгдээгүй байгаа. Ирээдүйд бид нарт ил болох, илчлэгдэх, нэгүслэр ирэх тэр нэгэн сайхан одоо бид нар найдаж байгаа тэр нэгүслэр бид нарт ирэх нэгэн сайхан зүйлийн тухай ярьж байгаа. Тэр бол бид нарыг угаасаа одоо яг тэр нөгөө хүн амиа хамгаалаад онгоцны хаалганаас зууралдаж амьд үлдсэн шиг бид нар
одоо тийм үн цэнтэй зууралдахаар сайхан юмны тухай ярьж байгаа. Тэгээ би энийг уншиж байхдаа энэ ишлэлийн хэсгийг уншиж байхдаа бодсон нэг зүйл байгаа. Тэрний үг гэвэл одоо бид нар дуунд байдаг, Монголын нэг зохиолын дуунд байдаг, мөнхийн аршин байдаг бол хайртай ээжтэй өгөх юмсан гэж. Ерөөсөө монголчууд ч яг хүн төрлөختн, дэлхийн нийтийн хүн төрлөختний өөртөө хүршгүй гэдгийг мэдээд байгаа, бүтлгүй гэдгийг мэдээд байгаа хэрнээ маш их эцсийн эцэст хүсдэг зүйл бол мөнх амьдрах юмсан. Ээжтэйгээ аавтайгаа, хүүхдүүдтэйгээ ах дүүсээрээ бүгдээрээ мөнхөд амьдрах юмсан, үргэлжил хамтдаа байх юмсан гэдэг тэр хүсэл байдаг. Тэгвэл бидний хүлээж байгаа тэр Есүс Христийн илчлэл гэж үг хэлээд байна уу? Илчлэл дээр өгөгдөх нэгүсэл гэж үг хэлээд байна вэ гэвэл энэ маань бидний биеэр эзэн Есүс Христийг өөрийнхөө амьлсан мөнхийн биеэрээ буцаж ирэхэд бид нар уулзах, эзнийгээ яг нүрээрээ тулж уулзах, яг бодтойгоор одоо бүр нүур тулан уулзах тэр үед бид нар яг эзэн Есүс Христийн биетэй адилхан биетэй болох тэр зүйлийн тухай ярьж байгаа. Тэр Есүстэй адилхан үхшгүй мөнхийн биетэй болж тэр үхшгүй мөнхийг үхэж мөхдөг биеийнхээ оронд үхшгүй мөнхийн тэр биеийг өмсөх тухай ярьж байгаа. Тийм биетэй болох тухай ярьж ийн л да. Тийм болохоор Филиппо номын 3:21 дээр юу гэж хэлсэн байдаг вэ гэвэл одоо тэр амьллын тухай Есүс Христийг буцаж ирэхэд бид нар өмсөх тэр биеийн тухай хэлж байгаа. Филиппо номын 3:21 дээр тэр бүх юмыг өөртөө захируулж чадах хүчээрээ дорд биеийг маань өөрийнхөө цог жавхлант биетэй адил болгон өөрчилнө гэж хэлсэн. Тэгвэл тэр ирээдүйд ирэх найдвараа тавих гэдэг нэгүслэр ирэх зүйл маань юу вэ гэвэл бидний үхшгүй мөнхийн Есүс Христийн амьлсан биетэй адилхан цог жавхлантай, сүрттэй, сайхан үдсгэлэнтэй болох тэр биеийн тухай ярьж байгаа. Энэ бие бол өөрчлөгдөхгүй, энэ бие өтөлж хөгшрөхгүй, өмхөрч алзрахгүй ийм биеийн тухай ярьж байгаа. Тэгвэл бидний урагшаа харж тэмүүлэх зүйл маань ямар их агуу гайхамшигтай хүн төрлөختний түүхэнд хэрэгжээгүй, биелэж чадаагүй тийм зүйлийн тухай ярьж байна вэ. Тэгээ энэ маань энэ найдвар дээр одоо бид нар итгэлээ бүрэн одоо тавьж найдах ёстой тухай ярьж байна. За тэгэхдээ бид нарыг бас нэг урамшуулан урайлан дуудаж байгаа зүйл байгаа. Тэрний үг гэвэл та нар оюун санаагаа үйлдэлд бэлд гэж хэлсэн байна. Тэгээд дараагийнх нь болохоор эрүүл ухаантай бай гэж хэлсэн байна. Тэгээ оюун санаагаа үйлдэлд бэлднэ гэдэг нь юу гэсэн үг вэ гэвэл одоо энэ дээр бид нарын монголчуудын хэлдгээр одоо ямар нэгэн томоохон ажил хэргийг гүйцэтгэхийн тулд зориг шулуудан ханцуу шумлан орох, эсвэл хормоо шуун одоо гүйгч байд юм уу, хормоо шууж хагаад одоо зүтгэгч байд юм уу, хурдлах, түргэлэх гэсэн ийм хэллэгээр хэлдэг. Хормоо шууж, ханцуу шамлаж орж байгаа юм шиг оюун санаагаа тийм одоо бэлэн байдалд байлга. Өөрөөр хэлэх юм бол чи ямар нэгэн саад болох зүйлээс өөрийгөө хол байлга гэсэн санаатай энэ зүйлийг хэлж байгаа. Тэгээ хүний оюун санаа бодол дотор л хүний хамаг юм явагддаг. Тийм учраас бид нар оюун санаагаа, оюун бодлоо эхлээд яг тэр юуны төлөө би явах гээд байгаа юм бэ? Юуг би хүлээж байгаа юм бэ? Би ямар үүрэг даалгавар авсан юм бэ гэдгийг дээр оюун бодлоо бэлдээд тэр зүйлийнхээ төлөө урагшаа гэсэн ийм ураа дуудлага болж байна. За тэгээд тэр нэгүсэл маань бол бидний биеийн амьлалтын тухай ярьж байна. Бид нар тийм их үнцэнтэй юмны төлөө урагшаа зүтгэхэд бол одоо гайхах юм байхгүй, тэрний төлөө бид нар явах ёстой. За энийг ч болох уу да гэх тийм зүйл биш байна. За тэгээд одоо энэ дээр бас эрүүл ухаантай байна гэж үг хэлээд байна уу гэхээр одоо бие хянан захирах чадвартай бай гэсэн үг. Яагаад ингэж эрүүл ухаан гэдгийг ингэж хэлж гэнэ үг гэвэл хүн арх ууж согтуурахаараа бие хянах чадваргүй болдог. Согтуурсан хүн бие хянах чадваргүй болно. Тэгэл хэл амаач захирч чадахгүй болно. Хийж байгаа үйлдэлээч мэдэхгүй болно. Тэр нь төстэй. Тийм биш гэсэн үг. Согтуурсан хүн шиг биш гэсэн утгатай. Бас нөгөө талаар сэтгэлийн хөдөлгөөн дээр тулгуурлаж, сэтгэлийн хөдөлгөөнд хэтэрхий автагдах юм бол бас бид нар амлах ёсгүй зүйлийг амлана, хэлэх ёсгүй үгийг хэлнэ, гаргах ёсгүй уур хилэн гаргана. Тийм болохоор бид нарыг юу гэж хэлж байгаа нэхээр эрүүл ухаантай бай гэдэг нь бол бие хянан захирах чадвартай бай, архин цогтуурсан юм шиг сэтгэлийн хөдөлгөөнд автагдах ч юм уу, бас архи дарснаас ч хол бай гэсэн санаа давхар явж байгаа. За тэгвэл ийм байдлаар бид нар ирээдүйд ирэх тэр Есүс Христийн илчлэлт дээр өгөгдөх нэгүсэлд найдвараа бүрэн тавьж
явахыг уриалж байна. За ингэж явахдаа бидний анхаарах ёстой зүйлүүдийг дараагийн шиллүүдээр хэлж өгж байна. Хормой шуудан чанцуу шамлах гэдэг тэр зүйлийг саад болохгүй байхын төлөө, саад болох юмнуудаас хол байхын төлөө хэлж байгаа дараагийн ишлэл 14-р ишлэл. Дуулууртай хүүхдүүдийнхээ хувьд мэдэхгүй байхад чинь та нарт байсан урдийн хүсэл тачаалдаа бүний эцүүл гэж байгаа юм. Тэгэхээр дуулууртай хүүхдүүд болсон. Бид нар одоо Бурхны гэр бүл төрсөн дуулууртай хүүхдүүд болсныхоо хувьд бид нар одоо хуучин амьдралдаа байсан тэр урдийн бие махбодын хүсэл тачаалд нийцүүлж амьдрахгүй. Эннээс хол байна. Энэ бол саад болдог зүйл. Энийг хормоо шууж байгаа юм шиг зайлуул, холдуул, замаасаа холдог гэсэн утгатай. Нөгөө талаар оюун санаандаа, оюун ухаандаа үүнээс би хол байна гэдэг шийдвэрийг аль хэдийн гаргасан тийм бэлэн байдалд байх тухай ярьж байна. Тэгэхээр хуучин махбодын хүсэл тачаал гэдэг бол хүнийг уруу татдаг. Одоо бид нар урагшаа зүтгэх хүчнээс маань татаж чангаадаг, хойшин зулгаадаг, итгэлээсээ зуурах юм тавиулдаг, алдуулдаг ийм зүйл, найдлага алдуулдаг ийм зүйлээ. За тэгээд дараагийн нэг зүйл нь тэгвэл яаж одоо ийм байх ёстой юм бэ? Дуулууртай хүүхдүүд гэхээр бид нар итгэлийн дуулууртай байдал гэдэг имийг ер нь энд ярина. Яг гэвэл итгэсэн юм бол бид нар дуулууртай байдал байх ёстой. Итгэлийг дагаад дуулууртай чанар гарч ирдэг. Тэгэхээр дуулууртай байх, эзний үгэнд дуулууртай байх явдал одоо чухал байна. Тэгэхээр өнгөрсөнтэйгээ одоо зууралдахгүй, өнгөрсөн амьдралаас авдаг тэр бие махбодын хүсэл тачаал татагдахгүй байя гэдэг уриалга бол энд байж байна. Тэгээд дараагийн нэг зүйл нь ариун бай гэж хэлсэн байна. Ариун бай гэдэг тушаал. Энэ маань Левит номын одоо шинэ югаар бол Леви ном гэж байгаа. Леви номын 19-р бүлгийн 2-р ишлэл за бүр тодорхой хэлсэн байгаа. За мөн 11-44 байна. Эдгээр ишлэлүүдээр ариун байх тухай тушаал өгж байгаа. За тэгээ энд юу гэж нэг харин та нарыг дуудсан ариун нэгний адил өөрсдийн бүхий л зам байдалтай ариун байх тун гэдэг тушаал байж байна. За яагаад ариун байх ёстой юм бэ гэвэл би ариун учраас та нар ариун байх тун гэж бичигдсэн юм а гэж хэлсэн. Тэгэхээр энэ ариун байх гэдэг үгийг бол бид нар Бурхны ард түмний зорилго номоос маш тодорхой үзсэн байгаа. Манай нэлээд хэсэг хүн тууштай яваад 7 хоногийн сард 2 удаа 7 хоногийн нэгд өдөр болгон цуглараад энэ тухай яриад дууссан байгаа. Энэ номон дээр юу гэж хэлдэг вэ гэхээр нэг бүлэг тэр чигээрээ 7 дугаар бүлэг нь тэр чигээрээ одоо өөр байх тухай, ялгаатай байх тухай ярьж байгаа тийм бүлэг байгаа. Тэгэхээр энэ бол яг тэр хэсэг байна. Тэгэхээр Бурхан өөрийгөө юу гэж хэлсэн гэхээр би энгийн үгээр хэлэх юм бол яг энэ Бурханы ард түмний зорилго номон дээр энгийн үгээр хэлэх юм бол би өөр байдгийн адил та нар бас өөр байх тун гэсэн тушаал гэж үздэг. За Бурхан өөр бусад Бурхан гэгдэгч зүйлүүдээс бүр эрс тис өөр, ялгаатай. Тэгвэл бид нар бас бусад Бурхангүй эзэн Есүс Христийг аврагчаа болгож аваагүй тэр хүмүүсээс өөр ялгаатай амьдрах ёстой. Бид нар ялгаатай өөр бай гэж дуудсан. Тэгэхээр бид нар одоо тэр оюун санаагаа үйлдэлд бэлтгэхдээ хамгийн түрүүнд би ялгаатай байя, би бусдаас өөр бай. Яг гэвэл Бурхан намайг өөр байхаар, ялгаатай байхаар дуудсан юм а гэдгийг оюун санаандаа маш сайн хийж аваад за ялгаатай байхын төлөө урагшаа зүтгэе, тэмүүлээ. Гүйлтийн уралдаан юм бол бид нар барианаас ялгаатай байхаар гарлаа найдвар руугаа гүйж байгаа. Тэр найдвар яадаг найдвар гэвэл биднийг одоо эзэн Есүс Христ өөрийнхөө цог жавхланд биетэй адилхан биетэй болгох тэр хоёр дахь ирэлтээр Есүс Христийн ил болох тэр ирэлтэн дээр нэгүслэр өгөгдөх найдвар байгаа. Энэ найдварынхаа бариа руу гүйх ёстой юм а. Эзэн Есүс Христтэйгээ уулзъя гэж гүйх ёстой юм а. Бид нар эзэн Есүс Христийн өөдөөс гүйх ийм гараанд гарсан уралдаанд гүйж байгаа хүмүүс. Тэгвэл уралдаанд гүйхэд саад болдог бүхнээс бүгдээрээ хойшоо бай. Тэр саад болох зүйлийн хамгийн нэг зүйл нь дуулуургүй байх явдал. Дуулууртай хүүхдүүд юм болвол бид нар мэдэхгүй байхдаа өөрсөнд маань байсан мах бодын хүсэл тачаалд нийцүүлэхгүй явахыг хэлж байгаа. Тэр мах бодын хүсэл тачаалаас хол ангид явахыг хэлж байгаа. Мах бодын хүсэл тачаалаас ялгаатай амьдралаар дуудлагаар өөр зүйлд татагддаг, өөр бурхан лууга татагддаг, амьд бурхан лууга гүйдэг ялгаатай хүмүүс юу руу гүйгээд байгаа, ямар руу яваад байгаа гэдг нь тодорхой байдаг тийм хүмүүс баймаар байгаа.
Тэгээ энэ дараагийн хэсэг нь юу хэлж гэнэ үү гэхээр та нар ялгуурлалгүйгээр хүн бүрийг үүсийн дагуу шүүдэг нэгнийг эцэг гэж дууддаг юм бол энд байх хугацаанд эмээн бие авч яв гэж хэлсэн. Та нар бүхнийг үүсийн дагуу шүүдэг нэгнийг эцэг гэж л дуудаж л байгаа юм бол тэгвэл та нар яах ёстой юм бэ гэвэл энд байх хугацаанд одоо яг энэ амьдралдаа гэсэн үг шүү дээ. Энэ амьдралдаа эзнээс эмээж хүндэлж яв гэдэг юм хэлж байгаа. Шүүдэг нэгэн гэж хэлсэн. Энэ маань юу хэлээд байна вэ гэхээр 2 дугаар Коринт номын 5-ын 10 дугаар ишлэл дээр хэлдэг. Христийн шүүх суудлын өмнө хүн бүр юу хийсэн одоо хийсэн зүйлийнхээ хариуг авахар гарч ирнэ гэж хэлсэн байдаг. Хийсэн зүйлийнхээ хариуг авахар Христийн шүүх суудлын өмнө гарч ирнэ. Тэгэхдээ итгэгч бидний хувьд бол бидний хийж байгаа одоо өнөөдөр Бурхан биднийг дуудаад байгаа энэ дуудлагыг хэр зэрэг биелүүлсэн. Хэр зэрэг гүйсэн бид нар, хэр зэрэг ханцуу шумлаад орсон, хэр зэрэг хормоо шуудагнаад зүтгэсэн, хэр зэрэг өөр ялгаатай байсан бэ гэдгээ одоо шийдвүлэх, шагналаа авах. Өөрөөр хэлэх юм бол энэ бол бидний шагналаа авах шүүгчдийн өмнө гарч ирэх тэр цаг байгаа. Тэгтээ бас өнөөдөр энэ дэлхийд байхдаа бид нар бас эзэн маань нэгэнт бусдыг бүхнийг ялгуурлгүйгээр хийсэн үлсийн дагуу шүүдэг юм бол тех тусмаа би эзний гэр бүл төрсөн Бурхан эцэг гэж Бурханаа дууддаг тэр гэр бүл төрсөн гэдгээ гэрчилж яваа хүнийхээ хувьд би хүндэтгэж эмээж амьдрах ёстой байна. Тэгээ бид нар энэ зүйл дээр одоо Бурхан эцэгтэй таалагдах амьдралаар амьдрах юмсан. Бид нар энэ дэлхийн эцэгтэй таалагдах гэж хичээдэг. Аав маань ээж маань намайг сайн байна гэж хэлээсэй гэж хүсдэг. Хүүхдүүд ээж аваараа магтуулах гэж хүсдэг. Сайн гэж хэлүүлэхийг хүсдэг. За тэгвэл би бас өнөөдөр энэ номлолоороо дамжуулаад миний амьд үл чуулганы ах дүүнэрээ та нар минь сайн байгаа шүү гэж би хэлмээр байна. Яг тэгвэл та бид нар гүйлтийнхээ замд гүйж байгаа. Тийм учраас ч өнөөдөр чуулганыхаа уулзалтын цаг дээр Бурханаа хүндэтгэн магтах, Бурхандаа хүндэтгэл магтаал өгж өвгийг нь сонсохын цаг дээр сууж л байгаа бол бид нар сайн байна. Бид нар итгэлээ сахиж байгаа юм байна. Бид нар бас зам байдалдаа бүхий л одоо зам байдалдаа ялгаатай байхаар дуудагдсан гэдгээ мэдээд бусдаас ялгарх ялгаатай зам байдлыг өөртөө төлөвшүүлээд хэлдэг муухай үг, буруу үг, хараалын үг ч байд юм уу тэр үгийг хэлхэн болоод явж байгаа бол бид нар сайн байна. Бид нар арх дарс мэтийн бие захирах чадваргүй болгодог зүйлийн ундаанаас зайлсхийгээд цэнгийн наадам зугаанаас мах бодын зугаанаас зайлж явбал бид нар сайн байна. Та бид нар сайн байна. Бурхан хүмүн чи сайн байна гэж магтах болно. Таашаах болно. Бид нар хожмын шүүх суудлын өмнө гарч очиход сайн боол минь чи итгэлээ сайн сахилаа гэж хэлүүлэх хэмжээний байх болно гэж та нарыгаа урамшуулъя. Тэгээ үнэхээр бид нар сайн байгаа. Бид нар зан арин шингаа засчил байгаа бол бид нар хань ижилээ гомдох үг хэлдгээ болсон бол сайн байна. Хань ижилдээ дээрэнгүү доромжилж ханддаг бол тэрийгэ болсон бол сайн байна. Гэр бүлээс гадуур явдал үйлдэхгүй байгахаар шийдвэр гаргаад үнэнч гэр бүлийн амьдралыг сахиж байгаа бол сайн байна. Тэгэхээр энэ зүйлийг бид нар хийхийн тулд ялгаатай бай, өөр бай, бүхий л зам байдалтай над шиг бай, өөр бай гэж хэлсэн байгаа. Тэгээд энэ зүйлийн маань хожмын өдөр бүхнийг ялгуурлгүйгээр хийсэн үйлдэлийн дагуу шүүдэг эзнийхээ өмнө бид нар тайлагнах болно. Тийм учраас бүгдээрээ бүхий л зам байдалтай өөр байцгаая, шүүдэг нэгний өмнө очихдоо нүүр улаахгүй байцгаая гэж уриалмаар байна та нарыгаа. За тэгээд 18-аас 19 дугаар ишлэл нь болохоор одоо бид нар тэгвэл ингэж зүтгэхийн маань учир шалтгаан нь юунда байгаа юм бэ гэвэл бид нарыг боолын амьдралаас чөлөөлсөн Бурхан байгаамаа. Бурхан бид нарыг гим нүглийн боол байхад маань бид нарыг гим нүгэл одоо тэр махбодынхаа хүсэл махбодын маань хүсэл тачаалаар дамжуулаад бид нарыг болохгүй муухай болгоныг хийлгэж явдаг тэр муу сүнсний захиргаанд ор байсан бид нарыг тэр боолчлолоос чөлөөлсөн Бурхан биднарт байгаа учраас тэр боолчлолоос чөлөөлсөн Бурхан маань биднийг үн төлж чөлөөлсөн. За хуучин гэрээний үед юуг одоо чөлөөлөлт гэдэг энэ үгээр хэлэгдээд байгаа. Одоо ухаандаа энийг бол зойлох гэж манай энэ 2019 Библийн орчуулган дээр зойлох гэж хэлсэн байна л да.
юу гэж хэлсэн гэхээр энд ингэхдээ та нар эцэг өвгдөөсөө өвлсөн утгагүй амьдралаас алт мөнгө мэтийн устдах зүйлээр бус харин гэмзгүй зэмгүй бөгөөд толбгүй хурганы адил Христийн үнд цусаар золигдсноо мэдээ гэж байгаа. Энэ золигдсноо мэдэх гэдэг энэ үг золих гэдэг үг маань бол ер нь утгачлаад ойлгох юм бол чөлөөлөх гэж ойлгож болно. Юунаас чөлөөлж золж авсан юм бэ? Золж авна гэдэг нь ер нь бол хуучин гэрээний үед боолын нийгмийн үед яадаг байсан гэхээр хүн одоо өрөнд ороод өөрөө төлж чадхаа болохоро одоо өрөндөө өөрийгөө худалдаад боол болчдөг байсан. Эсвэл одоо ах дүүнэр нь өөрсдийнхөө өрний өмнөөс боол болгоод худалдаг байсан. За зарим нэг зүйл нь одоо Йосефийн түүхийг бид нар мэдж байгаа. Йосефийг ах нар нь ата жөтөнөөс болоод худалдсан байна. Гэх мэтээр янз бүрийн замаар хүн боол болчдөг. Боол болоод очиход өөрөө төлөх юм гарт нь улаан нүцгэн юу ч байхгүй юугаараа төлөх үү? Тэгэхээр одоо ажил хийгээл тэр одоо ажлын мал аятаа зүтгэдэг тийм боолын үе байсан. Тэгвэл тэр боолыг чөлөөлж авах хүн нь мөнгө төлөөд за энэ боолыг би авъя. Тэгвэл мэдээж ажлын малыг авахтаа ам шүдийг үзээд одоо хараад үнэхээр энэ сайн одоо идэр залуу хүчтэй мал байна гэд авдаг байсантай адилхан боолыг ч гэсэн бас ялгаагүй тэгж л худалдаж авдаг. Тэгээд тэр хүч хөдөлмөрийн яг мал аятаа өөртөө зүтгүүлж ашигладаг байсан цаг үеийн жишээг авсан энд. Тэгээд яасан гэхээр Есүс Христ тэгвэл бидний үнийг төлөхдөө аль хэдийн бид нар үнийг төлөөд тэр гмийн боолчлоос чөлөөсөн. Ямар зүйлээр үн төлсөн бэ гэвэл бидний эцэг өвгдөөсөө өвлж авсан утгагүй амьдралдаа утга болгож зүтгээд байдаг алт мөнгө мэтийн устчдаг алга болчдөг тэр зүйлээр биш. Харин одоо гим зэмгүй, толбгүй, хурганы адил Христийн цусаар бид нарыг яасан гэхээр үнэтэй цусаар золж авсан юм худалдаж авсан юм гэж хэлсэн. Тэгвэл бид нар бол үн цэнтэй хүмүүс. Бид нарыг үн төлж худалдаж авсан. Тэгвэл бид нарыг авсан эзэн маань бид нарыг ажлын мал шиг ажилуулахын тулд аваагүй маа. Бид нарыг харин үнэхээр чөлөөлөгдсөн хүмүүсийн аз жаргалтай, баяр хөөртэй амьдралаар амьдруулахын тулд бид нарыг худалдаж авсан. Бид нарыг гим нүглийн одоо боолчлолд дарлагдаж, зовж ажлын мал мэт зүтгэж болохгүй гэсэн бузар булаа бүхнээ хийж зовж тарчилж амьдрахаас чөлөөлж авсан. Тэр чөлөөлөлтийн баяр хөөрөөрөө бид нар Мириам Моше хоёр Египтээс чөлөөлөгдсөний дараа дуу зохиогоод улаан тэнгисийн Зэгс тэнгисийн ирэг дээр дуу зохиогоод дуулж исэн шиг бид нар өнөөдөр авралын баяр хөөрөөр баясаж баяр хөөртэйгээр бид нар ямар үнэтэй цусаар бид нар ямар агуу эрх чөлөөнд гарч ирсэн юм бэ гэдгийг мэдэрч амьдрахыг бид нарт энэ үг маань сануулж өгч байна. Тийм болохоор бид нар өнгөрсөн амьдралын одоо тэр мэдэхгүй бурхныг мэддэггүй байхдаа бид нарт байсан бие махбодын хүсэл тачаал захирагдалгүй эрүүл ухаантай байж бас бид нар одоо оюун санаагаа үйлдэлд бэлдэж үргэлж урагшаа тэмүүлэлтэй баяр хөөртэй итгэл найдвартай зүтгэхийн тухай уриаг өгж байна. Тэгэхээр бидний аймын төлөө бид нарыг мөн хамтаа тэр олдшгүй мөн хамыг олж их үнэн нь бол гим нүгэлгүй, гим зэмгүй, толбгүй, хурганых мэт Христийн үнэтэй цус байсан юм шүү гэдгийг бид нар мартаж болохгүй. Энийг байнга санах хэрэгтэй. Тэгвэл бид нар итгэлээ сахина гэдэг маань ямар үнэтэй олдсон итгэл юм бэ? Бид нарт зүгээр ирсэн юм шиг учраас энийгээ бид нар нэгүүлсэл гэж хэлээд байгаа. Гэхдээ энэ маань бол цаана асар их өндөр үн төлөгдөж авсан юм зүйл юм. Тэгэхээр энэ яагаад ингэж хийгдэг гэвэл бурхан бид нарыг одоо бүхэл хүнийг нэгийн ч үхэл рүү битээ яваасаа нэгийн ч гэсэн л үлдээлгүйгээр аврах юмсан гэдэг хүсэл байдаг учраас бид нар өнөөдөр энэ дэлхий дээр байх хугацаанд яах гээд байгаа юм бэ гэвэл тэр найдвараа санаад ирээдүйд илчлэгдэх цог жавхлантай бие хүлээж авах мөнхөд амьдрах мөн хаймаа санаад өнөөдөр энэ дэлхийд би тэгвэл харанхуйд явж байгаа ялзарч яваа буруу муу сүнсний захиргаанд ор зовж яваа хүмүүсийг энэ эзэн бурхныхаа гэр бүлд нэгдүүлэхийн төлөө бид нар тэмцэх ёстой юм аа зүтгэх ёстой юм аа гэж одоо хэлж гин. Тэгэхээр үнтэй шүү та нарыг үнээр авсан. Тийм учраас та нар энэний хариу болгож баяр хөөртэй хүсэлтэй сэтгэлээр ирээдүйн найдвар руугаа зүтгэж урагшилж олон хүнийг авралд багтаахын төлөө та яваарай.
та нар яваарай гэж хэлж байгаа. Гэхдээ энэ нь бол эзэн бүр урдаас товлцсон зүйл байсан юм а гэдгийг 20 дугаар ишлэлээр хэлж байгаа. Тэгээд энэ нь бол цаг хугацааны төгсгөлд бидний төлөө илчлэгдэнэ гэдэг нь Есүс Христийн 2 дахь ирэлтэн дээр хүрч ин. Тэгвэл та бид нар Есүс Христийг эрхийг хүлээж байгаа найдвараа тэн дээр бүрэн тавьсан хүмүүс, харин өнөөдөр энэ дэлхийд байх хугацаанд бусад хүмүүсээс ялгаатай өөр амьдралаар амьдрахаар дуудагдсан. Бүхий зам байдалтай өөр байхаар дуудагдсан хүмүүс юм а. За тэгээд 22 дугаар 21 дугаар ишлэлдэр болохоор одоо бид нарыг итгэсэн маань бас одоо нэгүсэл Есүс Христ миний төлбөрийг маш сайн хийсэн, өндөр үн төлөөд авсан, би гим нүглээс чөлөөлөгдсөн гэдэг итгэлээрээ бид нар өнөөдөр амьдарч байгаа. Есүс Христ бидний өмнөөс амьлаад дээш одсон учраас бид нар бас ирээдүйд амьлах юм а гэдэгтээ итгэх итгэлийн тухай ярьж байна. Тэгээд түүнд Есүс Христэд алдрыг өгөөд бүх нэрээс дээгүүр өргөмжилсэн бол тэгвэл та бид нарыг өнөөдөр энэ нийгмийн амьдрал руу нөлөөлөхт маань бас дээш өргөмжлөх чадaltaй бурхан эцэг та биднэрт байгаамаа. Тийм учраас энэ бурханы ариун сүнсний чиглүүлэг зааврын дагуу өгөгдөх нэгүслийнх нь хүчээр өнөөдөр ариун сүнсний бэлэг авьяас гэж биднэрт ярьдаг өгөгдсөн тэр сайхан нэгүслийн бэлэг авьяасаар бид нар нийгэмдээ хурц үйлчлэх хэрэгтэй байна. Нийгэм рүү харанхуй нийгэмд бид нар гэрлээ тусгах хэрэгтэй байна. Ялзарч байгаа нийгэмд бид нар давсан болох хэрэгтэй байна. Ийм байхын тулд бид нар дуудагдсан юм аа. Тэгэхээр бид нар одоо өвхлөөс амилсан Есүс Христэд итгэх итгэлээрээ бид нар өнөөдөр амьд байж байгаа шүү. Есүс төгсөн алдар биднэрт бас байгаамаа. Бид нарыг өнөөдөр нийгэм харах болно. Та бүхэн минь нийгэмд эзэн Есүс Христийг харуулах тийм бэлэн зэвсгэлэгдсэн хүмүүс шүү гэж та нарыг уриалъя. Та нарыг урамшуулъя. Тэгээ бид нарыг оюун санаагаа үйлдэл бэлдэнэ гэдэг нь бид нар бас бие биенийгээ урамшуулах, зоригжуулах, итгэлээ улам баттгах явдал чухал байгаа учраас энэ зүйлийг хэлж байна. За 22 дугаар ишлэлээс цаашаага бид нарыг одоо бусдыгаа өөрийн адил хайрл гэдэг бурхны өшөө өөрийн адил хайрл гэдэг хоёр дахь тушаалыг хэрэгжүүлэх. Та нар нэгэнт бурхны гэр бүлд бурхны устдахгүй үгээр дахин төрсөн хүмүүс юм бол бурхны одоо мөнхөд байдаг үгээр дахин төрсөн хүмүүс юм бол тех тусмаа та нар махбодын одоо тэр мөхөж устж алга болдог бие махбодын өвс ногоо мэт хатцдаг бие махбодынхоо хүсэл тачаалын дагуу явах биш, харин биднэрт одоо устшгүй алга болшгүй мөнхийн үрнээс үр болох бурхны үгээр мэндэлж бурхны гэр бүл төрсөн дахин төрсөн хүнийхээ хуваар амьдр шин амьдралаар амьдр гэж эзэн маань хэлж байна. 23 дугаар ишлэлдэр ингэж амьдрахдаа бид нар 22-ын ах дүүсээ өөрийн адил хайрлах хүч энэ хайраас ургадаг юм а. Энэ үгнээс гарч ирдэг юм а. Үг өөрөө биднийг ах дүүсээ өөрийн адил хайрлах хүчээр зэвсгэлж өгдөг. Энд ингэж хэлж байна 23. Учир нь та нар устдах үрээс бус харин үл устдах үрээс буюу бурхны амьд оршин бүүгээр дахин төрсөн билээ гэж хэлж байгаа. Тийм учраас бид нар бурхны үл устдах үгээс амьд бурхны тэр амьд үгээр дахин төрсөн. Тийм учраас бидний энэ насны дахин төрсөн амьдрал маань өмнөх үхэж үрэгдээ цэцэг ногоо мэт хатчдаг, хээрийн өвс мэт гандчдаг мах бодын амьдрал бишээ. Бид нар энэ биеийн амьдрал маань, шинэ амьдрал маань бол одоо устдахгүй бурхны үл устдах амьд оршигч тэр үгээр дахин төрсөн амьдрал юм шүү. Тийм учраас дахин төрсөн гэдэгтээ бат итгэлтэй байж ирээдүйдийн дахин төрснөө баталж мөнхийн амьтаа болох тэр шинэ бие цог жавхлант биеийг эзэн Есүс Христээс хүлээж авах юм шүү гэдэг итгэлээр урагшаа зүтгэхийг одоо уриалж байна. Тэгээд 25 дугаар ишлэлдэр харин эзний үг мөнхөд оршино гэж хэлсэн байна. Өвс ногоо хатдаг энэ Ишая номын номоос одоо иш татаад 40-р бүлгийн 5-6 дугаар ишлэлээс иш татаад хэлсэн байгаа. Ишая номын бүгдээрээ эндээс юунаас нь уншия. Ишая номын стандарт Монгол орчуулгаас уншия. За энд юу гэж хэлж байна вэ гэхээр ингэж байна. Махбодтой бүхэн өвс мэт, үзэмж сүрэн хээрийн цэцэг мэт. Явагийн амьсгал дээрээс нь үлээхэд өвс хатаж цэцэг ганддаг. Үнэхээр хүмүүс өвс төдий юм а. Өвс хатаж цэцэг ганддаг. Өн мөнхөд оршдог явагийн үг л мөнх юм а. Өн мөнхөд явагийн үг л оршдог. Үнэхээр гайхамшигтай. Тэгвэл та бид нар чинь ямар зүйлээс төрсөн юм бэ гэвэл устж алга болох, өн мөнхөд оршдог, мөнхийн
үгээр тэр үгийн үрээр дахин төрсөн юм аа. Тийм учраас бидний шинэ амьдрал бол хуучин амьдралаас маань эрс ялгаатай өөр амьдрал байгаа. Тэгээ яг энэ дээр би төсөлдөн жишээгээ хэлье. Ямар жишээ вэ гэхээр бид нарыг дуудаж байгаа найдвар бол мөхөж алга болдог найдвар биш. Бидний бие махбод ч гэсэн алга болно шүү дээ. Бидний амьд алдчих үедээ гэж зүтгэдэг. Бид нар бие махбодоо л одоо арчлах гал бие махбодынхаа таашаалыг биелүүлэх гэл бие махбодынхаа төлөөлгөж хамаг юмыг хийж явдаг тэр бие махбод маань устж алга болох. Хуучин амьдрал бол тэр устж алга болдог. Тийм амьдралын бие махбод байна. Тэгээд өнөөдөр бид нар бас би жишээлээд хэлэхэд би энэ бие махбодоо тордох арчлахыг буруу гэж хэлж байгаа биш. Манай амьд хүл чуулганы нэлээд олон одоо итгэгч эмэгтэйчүүд маань эгч дүүс маань одоо дасгал хийгээд эрүүл сарвал байх гэж энэ ковидын үед биеэ эрүүл байлгаж ковид тусчихгүй эрүүл байхын тулд зүтгэж байгаа. Мөн одоо бас мэдээж эмэгтэй хүн юм чин гадаад гоо үзэмжч гэсэн бас бие махбодын галбир төрөх гээд байна штэ. Эмэгтэй хүн энэ зүйл дээр анхаардаг. Би энийг буруу гэж хэлээгүй. Тэгэхээр энэ дасгал хийгээд хичнээн үйлстэй зүтгэж яагаад тэгж гэнэ үг гэхээр дасгал хийхэд үнэхээр бие махбод дээр өөрчлөлт гарч байгаа нь харагддаг. Үнэхээр одоо эмгцэгцтэй болдог. За тэгээд нэлээд тууштай хийх юм бол бие галбир гоё болно, гоо үзэсгэлэнтэй болно. Мөн эрэгтэйчүүд нь бол одоо бахин болно. Одоо юу гэдгийг одоо сайхан бие хаатай болно. Тэгш бие хаатай болно гэсэн үг. Эмэгтэйчүүд нь гоо болно гэсэн үг. Тэгээд тэхийн тулд бид нар зүтгээд тэмцээд өглөө нойроо хасаад хийж байгаа. Тэгвэл энэ маань бид нар ямар талаасаа байна уу гэхээр бидний бие махбод үхдэг үргэлддэг гэдгийг мэдж байгаа учраас энийг хийж байгаа. Одоо яагаад тэгэхээр бид нар хоёр дахь Есүс Христ илчлэгдээгүй байгаа учраас хараахан бид нар сайн төгс бие хүлээж аваагүй байгаа учраас ийм зүйл хийж байгаа. Тэгвэл бид нар ирээдүйд энэ бие чинь ингэж арчлах шаардлагагүйгээр мөнхийн гоо үзэсгэлэнтэй сайхан тэр цог жавхлантай биеийг бид нар авах юм шүү дээ. Бас тэр биеийг авахар эзэн Есүстэй уулзахдаа энэ дэлхий дээр бид нар бусдыг нийгэмдээ нөлөөлж бусдыг эзний зам руу дагуулахын тулд хийсэн гүйсэн ажлаа дүгнүүлэх юм шүү дээ. Шагналаа авах юм шүү дээ гэдгээр урагшаа харж зүтгэх явдал чухал байна. Тэгээд эзний мөнхөд оршдог. Тэгвэл мөнхөд оршдог эзний үгээр бүгдээрээ үгээр өөрсдийгөө зэвсгэлээ. Эзний үгэнд дуулууртай бай. За дуулууртай байх гэдэг явдал бол бүхий л зам байдалтай ариун буюу өөр ялгаатай байхын маань гол түлхүүр юм аа. Тийм учраас өнөөдөр бүгдээрээ эзнийхээ үгэнд хэлсэнчлэнгээр үнэхээр одоо оюун санаагаа үйлдэлд бэлдэж эрүүл ухаантай байж эзэн Есүс Христийн илчлэлээр одоо хүлээн авах тэр нэгүслэлдээ итгэхээ бүрэн тавья. За би бүтэн өгүүлбэрээр уншия. За уг нь цээжилсэн байсан тэрийг хэлж чадахгүй байна. Дахиад хэлье. Тиймээс оюун санаагаа үйлдэлд бэлдэж эрүүл ухаантай байж Есүс Христийн илчлэл дээр та нарт өөрсд маань өгөгдөх нэгүслэлээр бүрэн найдвараа бүрэн тавья. Ингэж уриалаад та бүхнийгээ та нар минь үр дүнтэй байгаа шүү. Эзний үгэнд дуулууртай байгаа. Эзний үгээр явж байгаа. Эзэн нэг л өдөр та биднарт үзэгдэж цог жавхлант биеийг биднарт өгж сайн байна, итгэмжит боол минь, сайн боол минь чи итгэлээ сайн сахилаа гэж дүгнэх болно. Энэ зүйлийн төлөө урагшаа тэмүүлье бүгдээрээ. За баярлалаа бүгдээрээ энэ цагт бид хамт байж Бурхны үгийг хамтдаа хуваалцж сонссон. Та бүхэндээ баярлалаа. Тэгээд ковид өвчний үед ковид тусчихгүй тулд аль болох одоо эрүүл ухаантай байж эзэн Есүс Христийн ирэх өдрийг хүлээж тэгтээ бас ажиллаа урагшлахаа зогсчихгүйгээр урагшилж барай руу зүтгэж амьдарцгаая залбирая. За эзэн бурхан минь танд баярлалаа. Та өнөөдөр энэ үгийг биднэрт бас дахин сануулж өгж байгаад баярлалаа. Таны үг бол үнэхээр гайхамшигтай. Таны үг бол амьд мөнхийн устдашгүй үг. Таны үгээр бид нар дахин төрсөн, мэндэлсэн. Тийм учраас бид нар шинэ амьдралаар амьдардаг хүмүүс, таны гэр бүлийн гишүүд, таны зан чанарыг бусдад харуулж
ялгаатай өөр амьдрахаар дуудагдсан хүмүүс. Тийм учраас эзэн минь бид нарыг нийгэмдээ хүрэхэд өөр амьдралаараа нийгмийг татах тэр боломжоор хангаж өгөөрэй. Ариун сүнсний удирдлага, чиглүүлэг, зааварт дуулууртай байхад туслаарай. Тэгээ үнэхээр бид нар ирээдүйн одоо хүлээж авах тэр нэгүсэл дээрээ найдвараа бүрэн тавиад үнэхээр тэр түүнийхээ төлөө зүтгэхийн хүчийг танаас авахын тулд залбирж байна эзэн минь. Та бид нартай хүч өгөөрэй, урам зориг өгөөрэй, бие биенийг зоригжуулах боломж олгоорой гэж гуй. Тэгээд эзэн Есүс Христийн дахин амилсан хүчтэй, гайхамшигтай нэрээр залбирлаа. Амен. За тэгээд та бүхэндээ баярлалаа. Энэ 7 хоногийг эзэнтэйгээ хамт эзнийхээ мөнхөд орших, устж алга болдгоо үгэн дээр бүрэн найдвараа тавьж ирээдүйн бариа руугаа урагшаа гэж уриалан дуусгая. Баярлалаа та бүхэн.